48 хувийн байна уу юм байна. Энийг бид 5 жил хэрэглэх гээд байгаа мó 50 жил хэрэглэх гээд байгаа мó тодорхой биш. Засгийн газрын одоо тэр төсөв хэлсэж байгаа байдал ердөө тодорхой биш. Би энэ мэдээнүүдээ сарж яхад ер нь одоо манай ерөнхий сайдын 50 тэрбум төгрөглөх одоо ерөнхий сайд л байдгийн байна. Бус төсөв нь одоо хаана явдгийн за боловсролд бол нэг арай их наяа төрөхгүй тийм одоо хэмжээний төсөв байдгийн байна. Бусад юм ерөөсө тодорхой биш байна. А гэтэл ардны эдийн амьдралд одоо зориулсан асар хэмжээний төсөв яаж зарцуулах вэ гэдэг өнөөдөр ойлгохгүй байна. Одоо өнөөдөр энэ хөвгийн баг хурлд оролцож байгаа улсын хэдэн одоо хувийн орон сууцтай байгаа болов. Гэхдээ одоо тэр нөгөө 100 мянган айлын орон сууц тэр шиг ерөөс тодорхой биш. Болцсон. Гэвь ийм маягийн юм байхын тэгэхээр энэ дээр одоо төр өөрийнхөө одоо хүч чадлаа харуулах, нэгтрэлээ харуулах, бүтцөхөн байгальтаа сайжруулах болсон хүчнтэй анхаарах олон зүйл байна л та. За тэрний дээр шударга гэсэн. Гэхдээ яагаад өнөөдөр Монголын шүүх одоо тэнд нэг дүүргийн шүүхийн шүүгч нэг тогтоол юм уу, шийдвэр юм уу нэг юм гаргаад тэгэхэр нь Улаанбаатарын шүүх нөгөөдхийн цуслаа ичт. Гэхдээ тэгсэн өвөр хангай нэг шүүгч бас нэг захирамж юм уу, тогтоол юм уу нэг юм гаргаа ичт. Гэхдээ тэр нь одоо хаан шийдэлт. Гэхдээ ер нь шүүх гэдэг бол Монголд ерөөсөө нэг л одоо шум юм шүү дээ. Зүгээр 30-аад оны үед байсан юм гинлээ. Би хайрхан талаа юу нарийн тэлийн намын өрөөс хөөгдөөд хайрхан талааны намд орно гэж явж исэн гэтг шиг одоо эн чинь тентхийн шүүхээс гараад нөгөө шүүхтэр очиад болчихно гэсэн юм ойлгоцт. Гэтэл хохирогчийн тал юусоо байцаа. Шууд шийдвэр гаргацдаг. Шүүхтэй болцсон байх юм. Гэхдээ энэ яаж байж болох юм бэ? Хууль гэдэг чинь. Эрэгтэгч байх ёстой шүү дээ. Хууль. Үндсэн хуулийн хүрээнд эрэгтэгч амьдрах ёстой. Эрэгтэгч одоо эрхээж гэсэн. Энэ юрээсө байхгүй болсон. Би зүгээр тэр хоёр гишүүнийг өмөрөх гэж байгаа хэрэггүй ш. Юрээсө одоо шүүхэд ийм замбраагүй байдал үүсэж байгаа бол одоо ийм болохгүй Монголд. Энэ нийгэм биш болж хөөр юм шүүс үлдээ. Биш болж хөөр. За одоо хуулийн байгууллагатай ажиллав. Жишээлбэл одоо энэ гэм тэргэл гэж байна. Одоо янз бүрийн юм ярьж байна. Юрээсө хуулийн ажил бол одоо үржсэн сэргийлэх ажил байна. Үржсэн сэргийлэх урчин сэргийлэх ажил гэдэг чинь асар олон хүрээтэй. Гэтэл өнөөдөр бол ерөөсөө тэр урчин сэргийлэх ажил нь байхгүй. Тассан сэргийлэх одоо чиглэлд орсон. Юм л бол одоо ялалж байдаг, шийтгэж байдаг. Гэтэл урчин сэргийлэх ажил нийгмийн хамарсан том ажил байдаг. Энд. Энэ ажлыг одоо манай альч хүрээний хуулийн байгууллага хийхгүй хаягдсан байна. Ерөөсөө л одоо яллах одоо ийм байдалд орсон. Энэ болохгүй олон төмний. Энийг энэ хуулийн байгууллага энэ шинчилээ хийх шүү. Шинчилээ. За би энэ ташрамд нэг юм хэлье. Энэ төрийн албан хаагчдын эмнэлэг тийм ээ одоо хуучин ахяам ч гэж байсан хуульвь ам эмнэлэг. Энэ эмнэлгийг одоо татан буулгана гэж хэлж байна. Гэтэл тодорхой 3 байгууллага гэхэд 13,000 ахмад насантай. 13,000 ахмад насантай. Дээр нь тодорхой албан хаагч нар бий. Үгүй ийм эмнэлгийг устгах болохгүй. Тэр одоо би хууль зүйн сайдыг хүсэл тавьмаар байна. Энийг одоо зөксөө бачи. Одоо энэ хуучин төрийн албаны ахмадууд бол энэ дээр харамсч байгаа. Энийг зөксөөгооч гэж хүсэж байгаа. Би зүгээр Тэмүүжин сайдыг энийг бол анхааралтай авч зөвөр шийдвэрлэх байх гэж бодож байна. За би ийм зүйлийг хэлье. Зүгээр асуулт байвал яриад байвал олон зүйл би үгсэн юм их би шин юм чи их би авч хэлцэгч юм их би боорно. Энийг одоо жич ярих байлгүй намууд одоо уулзаж ярьж ахид бид нэг нам ухраас олон намын өмнөөс бид ярих хэрэг байхгүй шүү дээ. Монголын намууд өөрсдөө шийдэх баг тийм байна. За тэгвэл энэ уриалга намуудад бид нар явуулчих өнөөдрөөс хойш тогтоод хийгээд. За та бүхэнд ирсэнд баярлалаа.